машин хандивсан байна. Ингэснээр халдвартай өвчнийг зөөвөрлөх, халдвар дамжихаас бүрэн сэргийлэх автомашинтай болж байгаа нь энэ юм аа. Энэхүү автомашин нь эмнэлгийн багаж тоногт хөрөмж бүрэн суурилагдсан, өвчтнийг зөөвөрлөх явцдаа бүхэл төрлийн эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлэх боломжтой. Сөрөг даралтаар машин дотор агаарыг нарийн шүлтрээр шүүж, халдвар дамжихаас бүрэн сэргийлэх боломжтой юм байна. Анх удаа ийм сөрөг даралттай энэ машинаар үйлчлүүлж байгаа хинч тэр иргэд мөн эрүүл мэндийн ажилтнууд манд халдвараа сэргийлэх, тэр халдварыг нь энэ машин өөр автоматар шүүчих. За түүнээс гадна эрүүл мэндийн ам тэнсийн үед байгаа хүнд эмнэлгийн бүх тусламж үйлчилгээг машин дотор үзүүлэх бүрэн боломжтой. Өөрөөр хэлэх юм бол хүчил төрөгчтэй, хүчлөрөгчийн баллонтай, за зүрхний цахилгаан бичлэгтэй, мөн дефибриллятор, за түүнээс гадна хяналтын монитор, амьсгалын аппарат гэдэг ийж бүрэн тоноглогдсон ийм одоо автомашиныг бол бидэнд хүлээлгэж өгчөд. Ийж бүрэн техникийг өөртөө агуулсан уг автомашин 450 мянган юан буюу 110 орчим сая төгрөгийн өртөгтэй. Дотоод амьсгалын аппарат, зүрхний цахилгаан бичлэгийн 12 суугт аппарат, хяналтын дэлгэц зэргийг багтаажээ. Ер нь хятад улсын улаан загалмай нийгэмдгээс бид нар суралцах юм их байгаа. Энэ коронавирус өөрө танигдаагүй шин одоо халдварт өвчин. Бид сайн дурын идэвхтнүүдийг бэлтгэх, орлого багтай, хоол хүнсний хомсдолд байгаа айл өрхүүдэд туслах энэ үйл ажиллагаанд ч хятадын улаан загалмай нийгэмлэг бид нарт тусалж байна. Түр засаг маань маш их дор үйтэй арга хэмжээ одоо авч хэрэгжүүлснээр дотооддоо халдвар авсан халдвар авсан тохиолдолд гараагүй байна. Энэ нь маш том амжилт, бахархалтай амжилт. Та бүхэнд баяр хүргэж байна. Ер нь Монгол улс төр засаг ийм дөрвөтэй арга хэмжээ авснаар Монголын одоо ард түмний, ард насны эрүүл мэндийн аюулгүй байдлыг дөрвөтэй хамгаалж чадлаа гэдгээ мөн харуулж байна. Бүгд найрамдах хятад ард улсын Өвөр Монголын өөртөө засах орны улаан загалмай байгууллагаас мөн эмч эмнэлгийн ажилтнуудад 5,000 ширхэг N95 амны хаалт хандууллаа. Хэрэгцээтэй цаг үед шаардлагатай тусламж үйлчилгээг хүргэх нь сайн дурынхны хийх ажил гэдгийг онцлон хэлж үйлсэн байна.